Амраг ирээ. Өөрөөс чинь хэдэн зүйл тодруулах гэсэн. Аа, за. Та энэ Аршаантай 96-ад ямар айлууд юм мэдэх вэ? Оо, мэднэ. Аав хүү ээж гур амьдардаг. Аав ээж нь ямар ажил эрхэлдэг, юу гэдэг талаар мэдэх үү? Сайн мэдэхгүй, тэгээд гэртэл байгаа харагддаг шүү дээ. Тэдний хүүхдийг хэр сайн мэдэх вэ? Ер нь мэдэн шүү. Манайхаар байнга орж ирдээ. Айгуу тусч надад хаяа усмас зөөдөг. Айгуу сайн хөхт. Танахаас ус авахдаа аав нь ус авдаг байсан уу, ээж нь ус авдаг байсан уу? Тэр хоёр ямар ямар авдаг юм уу? Жоох юм ал зарна шүү дээ. Тэр нь тус авна. За, танахаас ер нь ихэнхдээ юу юу авдаг байсан бэ? Ер нь ойр зураг юм авдаг да тий. Аав нь арх удаг байсан уу? Зөвхөн аав нь ч биш ээ. Ээж нь ч гэсэн уудаг л байсан. Тэр хоёр ер нь байнга уудаг. Энэ авийн хитэ аригчингуудтай нэлжэл уугаад яваад харагддаг шүү дээ. Танахаас хүүхд нь арх авдаг байсан уу, аав нь өөрөө авдаг байсан уу? Зарим тохиолдолд аав нь өөрөө, зарим үед хүүхэд нь. За, аав ээж нь арх усан үедээ хүүхдээ гар хурж зодж исэн тохиолдол байгаа юм. Ер нь тийм. Чаваас тэр мө жоохон амтныг тэгэл байнга л зодож нүдэл хар хүтэнд гадаа хөгөөд гаргачдаг гэсэн шүү дээ. Хүүхд нь эндээс ус авахдаа би нь гимцэн ч юм уу шарх сорвтой явж исэн тохиолдол байна уу? Гэхдээ сайн санахгүй байна. Гэтэ аав нь бол ер нь хүүгээ зодддаг байсныг бол мэднэ. Та яагаад насан турш хүүхдэд арх зардаг байсан бэ? Надаас гуйдаг байсан. Хэрэг өгөхгүй бол аав нь зодно гэдэг. Би ч гэсэн тэрийг мэддэг болохоор тэгээд аргагүй ихэн л өгдөг байсан. Тэр хүүхдийг байнга зодоолж ийм хүнд байдал байдгийг мэдсээр ээжиж яагаад цагдаагийн байгууллага болон хүүхдийн хүчирхийллийн эсрэг төвд хандж болоогүй юм? Та хүүхэдтэй юу? Хүүхэдтэй. Тэгээд яагаад юу ч болоогүй юм шиг байдаг байсан юм? За, тодруулах өгсөнд баярлалаа. Уучлаарай. Яагаад тэр хүүхдийн талаар асуугаад байгааг мэдж болох уу? Тэр хүүхд сэхэнд байгаа. Өчигдөр аав нь зодоо тархинд нь хүнд гэмтэл учруулсан юм. Эндийн ийм постэр наачид өөрөө залаагүй байж байдаг. Хүчирхийллийн мэдэд өөрөө аль эрт залгасан болоод ийм болохгүй ч яаж болох байсан шүү дээ. Тэр хүүхэд тэгээ зүгээр болох болов. Би сайн мэдэхгүй байна. Аав нь чамайг явуулсан уу? Ахын дүү тэр сандал дээр төр сууж.